Шинийн нэгний өглөө шинэхэн дээлээ өмсөөл, зүг мөрөө гаргаал, хямроо сайхан сэргээгээл, аав ээж ах эгч дүү нартайгаа зоолгоол, хамгийн өндөр настай буурлында очноо, хундан цагаан өргөө гэр дотроо таван үе хэвийн боо, ууц мууц бууц бай, тавгийн идэ чихэр боо дүүрэн засан байна. Харин гэрийн эзэнтэй мэд мэдэн зологдоо Монголын сайхан ёс би гэдгийг та нар мартва. Байж та би нэр юу мартаад явч. Аа тий, эхнэр нөхөр хоорондоо золгож болдоггүй. Тэгэхээр би Энжел Мишельтэйгээ золгохгүй. Байж та би энэ үгийг хэлж болохгүй шүү дээ. Одоо тэг яах юм? Энэ хэсгийг хасч болохгүй юу? Одоо тэг ониг болсон. Өө за. Тэгээд ёо мартаарай. Хурдан дахилтаа үгүй. Мартаарай. Цагаан сар болох сайхан энэ бол миний сар, шинэ тухай дуу айлт ороод оймсол олондоо, харин би дотроо алт мөнгө бодондоо. Цагаан сар болох сайхан энэ бол миний сар, шинэ тухай дуу айлт.